Бороо оруулаад буцаад бүхнийг байсан юмд нь оруул. Ок. Жанр электро хайпер pop стил. За, өсөлж биеллээ бэлгүүгээ. Үгүй. Та сая юу усан галаа юу л үснэ? ертөнц шал өөр болоод хаячихлаа шүү дээ. Мэдэхгүй, баяртай, миний буруу биш. Арай арай. Хэд хоногийн дараа. Би чамд хэлсэн шүү дээ. Үгэнд битгий итгээ гэж. Одоо өнгөрсөн. Энийг тэгээ засах арга байна уу? Би нэг хүн тань одоо тийш явж байна. Юу амьтад билээ? Таныг энэ далайн ертөнцийг засах арга мэдж байгаа гэж сонссон. Чи нөгөө ийм юм хүссэн гар байна те? Ааха. Гэхдээ тархитуусан тэр өвгөнд залтай өвгөд их болсон байна. Чамаас болж морьтой Монгол биш, завьтай Монгол боллоо. Хот хүртэл усан дээр дутдаг болсон. Энэ бэлгүүг хаана вэ? Нэг нэгийг засах аялын талаар яриад ирсэн шүү дээ. Нэг сонин шүү дээ. Хувайчс юм шиг. За, бас бэлгүүг. Чиний буруугаа аш болж таван хошуу далайн амьтад болсон. Таван далайн мал. Одоо тэгээ энэ бүгдийг яаж засах вэ? Хоёр сонголт байна. Нэг нь Посейдоны жад бүх хараалыг тайлах чадвартай. Хоёр нь болохоор их газар удирдах чөтгөрийн жимс. Энэ хоёр аймшиг наймааз Баачика, Бэйн. And the strongest of currents fail to claim me. Бас түүний аймшигт англи цэргүүд. А тийм, дээр дээрэмчид байгаа бас. За жимсийг нь олж авъя. Зам за самбу. Энэ газрын зураг. Энэ гад төлөг дээр байж бай. Та хэд яваад ир. Ямар сонин хүнгүй газар вэ? Сэвтэй байна. Хэдүүлээ бол малгай амьтад арлыг самна. Ийм амархан олцдог юм байна. Ахмадаа хэн нэгэн жимсийг авч байна. Шууд их буугаар бум. Амьд юм үлдээхгүй шүү. Амьд юм үлдээхгүй. Арлаас хурдан гаръя. Хөлөг рүүгээ. За муу банил байна. Байлдахаас өмнө алдар нэр хүнд нь юу вэ? Бэлгүүг. Сониноор байна. За, тэр чи яах вэ? Бид нар та нарыг буудсаны дараа бодъё. За. Зэний сэлэм хэр эргүүлдэг чи үзье. Өмхий муу загас. Ах нь 8 л шүү. Та нар бүгд адилхан. Өмөө эмээч тэгдэг байх. An enemy has been slain. Үгүй. За, би буцаж ирнэ. Шангаагч мэдрүүлнэ. Санаж яв бэлгүүгээ. Өсөн наймаал үлгэр ярьдаггүй. Энэ за энэ жимсийг идээд хүчийг нь аваад тэгээд тэр уур амьсгал удирдаад тэгээ буцаж харин орно даа. Жанр электро хайпер pop стил.